хотоорч хэлэлцвэл баруун ангиас ихэд өнөөдөр дарах хотод үйлчилж байна тийм ээ. Таны хувьд төв ангиас сонгосон гишүүн өсчихсэн тайлбарт бол дархан ангиуд гэж байна тийм ээ. Юу нэг хилцүүлэх талбартай байсаа илэрхийлсэн шүү дээ. Юу нэг намын гишүүдүүдийг үнэхээр ингэж яваасаа салууд юм шүү дээ. За улсын хурал дээр тойргийн одоо хуваарлтыг улсын хурлын тогтоолоор хийсэн өдөөний 21 аймгийг 7 бүс болгож хуваарлсан. Үүний нэг нь улсын хурлын 5 дугаар тойрог буюу Төвийн бүс. Энэ бүсэд Төв аймаг дарханул Сэлэнг аймагуд орж байгаа. Тэгэхээр энэ бүс маань өөрөө Төвийн гэдэг нэрэндээ одоо үнэхээр одоо зөгцсөн ийм бүс байгаа. Тэгээд өнөөдрийн Арц намын бүтээн арчил хэлцүүлгийг энэ дарханул аймагт хийж байгаа ч гэсэн үүнтэй холбоотой гэж ингэж бодож байгаа. За манай Төвийн бүс бол өөрөө одоо Монгол улсын эдийн засагт маш томоохон байр суурь эзлэх бүсүүд дундаасаа одоо хөгжлөөрөө тасархаа нэгт орох юм одоо бүх нөхцөл боломжинд бүрдсэн юм бус байгаа. Ягаад гэвэл бүх одоо бүсчилсэн хөгжлийн хамгийн анхны суурь болсон дид үтцүүд энэ одоо бүс нутагт бүгд байрлаж байгаагаар онцлог. За монголчуудыг одоо хоолтой байх уу гэдгийг шийдэх одоо хөдөө аж ахуй тэр дундаа одоо газар тариалан хүнсний ногоо мал аж ахуй тэр дундаа эрчимтсэн аж ахуй хөгжүүлэх маш таатай юм одоо газар. За дээрэс нь Монгол улсын хөнгөн үйлдвэрүүдийг түүхийдтэй байх уугүй юу? Тухайлбал ноолуур, ноос, арьшир энэ бүс нутаг дээр одоо үйлдвэрлэлийг нь хөгжөөд явж байгаа. Улам цааш нь сайжруулах юм боломжтой. За дээрэс нь Монгол улсын валютын их өсөр буюу хүнд үйлдвэрийн хөгжлийг энэ бүс нутаг тодорхойлох боломжтой. За дээрэс нь энэ дархан уул аймаг маань бол өөрөө бүгдээрээ мэдж байгаа дархан хот гэдээ Монгол улсын хүн амын гурван том суурьшлийн нэгэнд ордог. Тэгээд өөрөө яг юм зангила цэг дээр байгаа. Өөр хойноос Алтан Болог Сүхбаатараас төмөр зам автозам орж ирж байгаа. Баруун талаас орхон буюу Эрдэнтеэс бас мөн төмөр зам автозам орж ирж байгаа. Улаанбаатар хотыг дайраад урагшаага Бүгдаамт хятад дард улс руу гээд ингээд хоёр хөрш рүү шууд гарахын дэд үтц бүгд хөгжсөн ийм бүс нутаг учраас түрүүний миний хэлсэн дээр хөгжлийн одоо нэг номерын бүс болох асуудал нь бол ингээд байгаа. Одоо харин энэ дэр зөв баг, зөв стратеги, зохион байгуулалт, тэгээд хууль эрх зүйн орчингоо яг энэ бүсийн хөгжил рүү чиглүүлж байж одоо үр дүн гарна. Энэ үр дүн бол хамгийн эхлээд мэдээж энэ бүс нутагт оршиж байгаа иргэдэд орлогыг нь маш олон дахин нэмэгдүүлсэн байдлаар илэрх ёстой гэж ингэж харж байгаа. Тэр үүн та хилцүүлгээр бас ихтгэлтэй ч дурдсан. Тэгээд одоо яг цаг үеийн байдлаа холбоотой цацгаптай холбоотой мэдээлэл дурдсан. Таны хувьд бол сонгогдсон тойрог буюу Төв аймагт ажилласан шүү дээ. Нөхцөлөл ер нь өнгөрсөн хугацаанд ямар байв тэр байдлаар. За зуд гэдэг энэ одоо үг байгаа. Олон улсын нэршилд одоо Монгол үгээр орсон ганц үг юм гинлээ. Тэгэхээр яг энэ нөхцөл өнөөдөр Монгол улс байна. Монгол улсын 20 аймгийн 230 гаруй сум зудтай байна. Тэгэхээр юу хэлж байна гэхээр Монгол улсын хоёр дахь том эдийн засгийн салбар хөдөө аж ахуй тэр дундаа 90% нь бүрдүүлдэг мал аж ахуйн салбар өнөөдөр гамшигын одоо байдал толч хаад байгаа. Энийг Монгол улсын засгийн газар гамшигын өндөржүүлсэн бэлэн байдлыг зарласнаар ойлгож болно. Тэгэхээр энэ том эрсдэл дээр бид нар ганцхан энэ бол малчтын мал аж ахуй тохирж байгаа тохиолдж байгаа хүндрэл гэж ойлгож болохгүй. Энэ бол бүхэл бүтэн одоо системд буюу Монгол улсад маш том охиролтой юм цаг үе тулж ирчээд байгаа учраас их хурлын гишүүднч, засгийн газрын гишүүднч, ард иргэдэнч, аймаг сумын удирдлагч бүгдээрээ ирэхээрээ ажиллахгүй л эргээд Монгол улсын эдийн засгийг маш хойш нь ухраасан юм зүйл болно. Улсын хурлд гарсан намын бүлэг санаачлаад улсын хурлын тогтоолын төсөл, хуулийн төслүүдийг их хурлд өргөн барьцсан байгаа. Энийг үгээр ээлжид тус чуулганыг зарлж хорлдуулъя. Улсын хурлын гишүүн бол тангараг өргөж төр ард түмнийхээ өмнө хүлээсэн үүрэгтэй. Гаимшигын ийм нөхцөл байдал үүссэн багт бид нар гараа өмгөөд сууж болохгүй л гэсэн санааг дэвшүүлсэн. Доторх агуулга нь бол малчны зээлийг тэглэе. Жохон одоо популист сонсогдож иж магадгүй тэгтэл малаа алдаад буюу банкны барьцаагаа алдаад явж байгаа тэр хүмүүс яа эргээд яаж зээлээ төлөх юм? Энэ бол тодорхой асуудал. Монголд мал аж ахуйн салбарыг даатгадаг салбар байх, даатгалын салбар байхгүй. Монголд малын индексчүүлсэн даатгал гэдэг нэг даатгал байгаа. Энэ одоо төдийлөн сайн ажилдаггүй. Хоёр дахь асуудал нь бол малчтын малын хөлийн татварыг нь хойшлуулъя гэж. Тэр хүмүүс өнөөдөр сонголт хийж байгаа. Малын хөлийн татвараа төлөх үү, малчны зээлээ төлөх үү, эсвэл нэг шуудаа тэжээл юм уу, нэг бодол өвс авч хідэн малаач гэсэн авч
гарах уу гэдэг ийм сонголт үлдчихэж байгаа ийм цаг үед тэр зүйлийг нь хойшлуулъя гэж байна. За 3 дугаарх нь бол мэдээж өнөөдрийн байдлаар бол 2 сая 3 сая гэдэг малын хорогдол ярьж байна. Энэ бол биш ээ. Бодит хорогдол бол маш өндөр болсон байгаа. Тэг тоогоор хэлэх боломжгүй юм. Гэхдээ ямар ч байсан хөдөө орон нутгад газар дээр нь очиж ажилласан хүний хувьд бол төмөр зод гэдэг зүйлтэй одоо малчид яг улаан гараараа үзэж байгаа энэ хүмүүс хотоо харлуулчихсан Улаанбаатар руу нүүйдэг гэд ачаалж байгаа ч хүмүүс байна. Тэгэхээр энэ бол маш хүнд байдал үүссэн үед бол маш олон мал одоо хорогдсон. Тэгэхээр энэ хүмүүсийг яаж 2000 оны эхнүүдэл шиг эхнүүдэл хоёр болохгүй гэвэл эрхэлжсэн аж ахуйн тэнд нь эрхлүүлэх л асуудал. Тэгэхээр малаа хотоо харлуулсан байгаа малчдыг малчлуулах асуудал нь зайлшгүй яригдана. Тэгэхээр энэ дэр улсын хурал яаралтай хуралдаж төсвийн тотгоглыг энд ярахаас өөр аргагүй. Бид нар ковидын үед арга хэмжээ авч л байсан. 10 20 их найдын хөтөлбөр хэрэгжүүлж лсэн. Өнөөдөр яагаад малчдыг ингээд одоо ийм хүнд байдалд орчоод байгааг нь дэмжихгүй зарим одоо хүмүүс бол ингээд нэг жоохон өөрсдийнх нь л асуудал гэсэн байдлаар хандаад байгааг бол ойлгохгүй байна. Ер нь ингээд мэрэгжлийн хүмүүс гэсэн хэлж байгаа тийм ээ. Ер нь цаг үеийн өөрчлөлттэй холбоотойгоор байгалийн хамжийн байр ойр орхон